오늘의 특수 그래. 월요일에 서른 오늘의 특수 진 토화. 이럴 때 진짜. 이는 그래 싸우들들이 소스터니가 쏟. 예그 너들. 자신이 아들아 스포르다스 우주가 메들두디가 마크로 우주들 북 사연반. 두드리 진짜 가다 돋다. 스트링 호라스 위기 사연반. 아 미크로 우주들 또 여기 이렇게 나 치고니 진 도신도 쳐도. 그리고 북. 아직은 바로 왔고 진. 보스타프 쳐도 왔고 진. 인류 활동적인 어떤 이름이 선이 있는 자식은 어떻게 먹어도 어쩌다 마크라 있는 자식 산반 미크로 조조든 뭐 혹은 어디 니기도 쓰이 있는 자식은 인류 사람 믿들이 다른 뭐 이런 자식은 굳이 아서들 모두 활동을 쓴 보석 비즈니스 말고도 어떤 보석 다른 일이 있는 자식다 어떻게 니기 이름 있는 자식다 이름도 써다 할 수 있는 자 그래야 돼 하루에 하루 오로 오니 무대에서 만나 засгийн оролж ирэхдээ би хэлбэрийн буюу огцом зэрэгнээ огцом онцгийн дараа огцом зэрэгнээ гэдэг яг одоо энэ нөхцөл байдлыг харахаар яг одоо хэрэв өсгөхөөр үсэх юм бол одоо К манахаар бол К хэлбэрийн буюу дээшээ доошо үндсэндээ тэр зарим салбарын дээш яваад зарим салбар ч одоо бүр байхгүй болоод энэ дүнд нэг уул ухаан халамжинд тулгуурсан нэг ийм л эдийн засгийн улс яг өнөөдрийн байдлаар одоо дүр төрх болоод бодит байдал юм болж байна. Энэ хүрээ төсвийн хүрээд болоод энэ 2023 төсөөлөлд энэ талуудыг энэ байгаа эрсдлийг юу гэж харж байгаа вэ? Санд нийлж байгаа юу? Адилсууд энэ эрсдлийг байнгүй зас залруулах ямар бодлого чиглэлд энд орж байгаа вэ? Энэ тухайн тодорхойлогооч. За төсвийн байнгаар ондор чимдийн хөрөл бодвол. Цаг макро эдийн засгийн үзүүлэлтүүд эсвэл нэг тийм сайнгүй л байгаад байна л да. Төсвийн алдагдал нэмэгдэж байна гэдэг бол цаана авах зээлийн хэмжээ нэмэгдэж байна, санхүүжилтүүд нэмэгдэж байна гэсэн ийм үг байгаад байгаа. Тэгээд эдийн засгийн экспортын чиглэлээр, худалдааны чиглэлээр нилээд ач хэргэлтүүд байхгүй, нийлүүлэлт хийгдэж чадахгүй байгаа учраас юмны үнүүд бас өсөд байгаа. Энэ нь эргээд эдийн засаг аж ахуй нэгж иргэдэдтэй бол шууд нөлөөлөд явж байгаа гэдгийг бас хэлье. Тэгэхээр энэ дээр энэ бүгдийн одоо коронавирустай холбоотой эрүүл мэндийн асуудал, за замын үүдтэй холбоотой энэ импортын асуудал, нийлүүлэлтийн асуудлууд хүндрэлтэй байгаа. Гашин сухатар гарч байгаа манай гол экспортын бүтээгдэхүүнүүдийн гаралд ирс бууцсан байгаа нь эргээд үсэн үсээгүй Монголын эдийн засагт ард иргэд аж ахуй нэгжүүдийн тул нөлөөгөө өгч байгаа. Тэгэхээр энэ коронавигийн үед засгийн газраас яг авч хэрэгжүүлэх бодлого бол одоо тодорхой болгоод зарлах хэрэгтэй ирнэ. Ийм нөхцөл байдалд бол дэлхийн улс орнууд ийм арга хэмжээ авч байна. Монгол улс бол коронавитой холбоотойгоор яг ийм арга хэмжээ авна гэдгээ ил тод хэлж явах хэрэгтэй байна. Одоо яаж ч нэг үл сум болгон хилээ ачсан аймгууд ч гэсэн хаасан гэдэг нэг хаас айгүй хөл хориотой байдаг. Нөгөө талда вакцинжуулт дэлхийн түвшинд нилээд өндөр болчихсон байдаг. Тэгэхээр энэ дээр коронавирус холбоотой бодлого бол маш тодорхой болгоод тэр бодлогынхаа дагуу дэгэл ажиллагаагаа тууштай авч хэрэгжүүлээ явах нь үүсэж байгаа эдийн засгийн нөхцөл байдлыг шийдвэрлэхэд чухал хувь нэмэр ор. За хүмүүс одонгийн зөвтгөрл нэмж тодруулъя. Аа миний асуусан гол асуулт болохоор энэ иргэд бизнесүүд нь эдийн засгаас одоо оролцохгүйгээр хэдэн сар баг жил болж байгаа хэд макро эдийн засгийн үзүүлэлтүүд сангийн яамны мэдээлэлээр бол сайн байгаа гэж байгаа. Гэтэл энэ эдийн засгийн бүтцийг өөрчлөлт чиглэлд иргэд нь бизнесүүд нь эдийн засгаас оролцохгүйгээр амжилт болдог халамжаар ч юм амжилт болдог энэ бүтцийг өөрчлөлт чиглэлд 23 оны төсөөлөл ямар бодлогыг өөрчлөлт тавигдчихж байгаа вэ гэж асуув. За чимдийн үрл батар гэж шүү. Хүмүүсийн чимдийн үрл батар. За. Зөвхөн гишүүний асуултыг би хариулахд нөгөө засгийн газрын өмнөөс төлөөлж ярих хэрэгтэй. Гэхдээ оруулж ирсэн энэ тоо нь одоо яг юуг агуулж байгаа вэ гэдгийг би хэлмээр байна. Ирэхэд энэ ойрын хугацаанд энэ ондоо бол хамгийн гол анхаарлыг бол эрүүл мэндийн салбар дээр ковидын эмчилгээтэй холбоотой энэ асуудлууд дээр нэлээд голлож анхаарлаа тавьж явахаар
энэ төсөвтөр оруулж ирсэн байна. За дээр нь нэгэнт одоо коронавирусын одоо цар тахалтай холбоотойгоор нийгмийн салбарт авч хэрэгжүүлэх төр халамжийн бодлогыг цаашдаа үргэлжлүүлнэ гэдэг ийм бодлогыг бол оруулж ирсэн байна. Үүнтэй холбоотойгоор энэ тоонууд бол голлож хөдөлсөн байна гэдгийг би хэлмээр байна. Зөвхөн үнэ. Яг энэ хоёр үндсэн агуулга бол энэ төсвийн тодтоглолын амын төсөн хүрээний одоо мэдгдлийн гол өөрчлөлтийн суурь нь энэ хоёр арга хэмжээ байна. За гүшүүд асуулт асууж хариулт өгч дууслаа.